Өглөөний мэндийг төшөөлөе үзэгчдээ. Кофе үеийн нэвтрүүлэг үзэгч та бүхэнд студиэс шатрахд бэлэн болсон байна. За өнөөдөр бид студиэд за үзэгчдээ маш хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Орхон Бүтээ салааны үүсгэн байгуулагч Орхон Ламыг өрсөн байна. Ингээд танд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За энэ түрүүндээс бидний урилгыг хүлээ авчирсан маш их баярлалаа. Баярлалаа. Тэгэд маш хэрэгтэй үнэтэй зөвлөгөө мэдээллийг хойлоо үзэгчдээ зинхэнэ дамжуулан хүргэн. Тэгээ юуны түрүүндээс Орхон Бүтээ салон яг хизээ байгуулагдсан бас бусдаас ялгарах онцлог нь юу вэ? Энэ тухай яриагаа эхлүүлээ гэж бодож байна. За Орхон Бүтээ салоны онцлог бол өөрөөр имжлэгээний гол сайхан. За мискүүгээр эсийн түвшинд хүрэх бүтээгдэхүүнүүдээр одоо 100% органик бүтээгдэхүүнүүдээр үйлчлэлгээрээ давуу талтай. За үүн дотроо өсвөр насны батгашаалт, за насан туршийн сэвх нөсөө, арьс сулралт те ингээд ер нь эсийн бус аргаар одоо эсийн түвшинд одоо арьсыг шинжлэх технологиудыг Монголд оруулж ирээд байж гэн. За бид 2017 онд нэгдсэн. Тэгээ одоо бид 12 улаан болоод өөрийн үндсэн байрны дээр зайсанд VIP салон ажиллуулж байна. Тэгэхээр мискү эмчилгээ тэгсэрнэ бас ингээд эмчилгээний гоо сайхан гэлээрээс их сонирхолтой санагдчихэж байна. Ер нь бол нөгөө манай аав өөрөө тийм домч хүн байсан. Тэгээж маань мөртлөөс хүмүүс барьчдаг. Тэгэд миний гарт л өөр юм төрөлхийн нөгөө гартаа юмтай хүн байдаг тийм шүү дээ. Тийм мэдрэмж надад байдаг. Тэгэд уламжлалт аргаар тэгэд хамгийн сайн технологиор хамгийн сайн бүтээгдэхүүнээр одоо Монгол хүний арьсыг яаж одоо ингэж заавал нэг хутас суулгуулад заавал янз бүрийн хүчтэй лазер хийлгүүлж гимтээгээд тийм нөгөө хүчтэй мэс ажилбарууд ч юм уу янз бүрийн одоо технологийн хурц лазер эдгээр миний судалгаагаар ер нь ингээд харахад хийлгсэн одоо үйлчлүүлэгчтэй ч гэсэн харахад ингээд нөгөө арьс нь маш их гимттэй хэмжиг болдог хураашдаг. Тэгэхээр тэрийг зөөлөн аргаар яаж одоо чочтой гоё хөөрхөн байлгах вэ? Ингээд арьсыг маш гоё тунгалаг эрүүл байлгах уу гэдэг дээр манай баг хамт олон ажилладаг. Ерөнхийдөө технологиг судалж оруулж ирдэг гэсэн. Тэгэхээр үзэгчд маань бас дөнгөсөө сонссон бах одоо нэг батгшилтын эсрэг тэмцэж гэн гэсэн үг шүү дээ тийм ээ. Яг одоо энэ батга юунаас үүсээд байгаа ялангуяа өсвөр наснд л одоо бид нар батга үүсдэгэл за 14 5 настайгаас бол миний үед эхэлдэг байлаа шүү дээ. Гэтэл одоо бас нас нь залуучаад ороод ирдэг болчихсон байна. Одоо чи бурж очирдах бах 8 настай орчирч байгаа. Тухан битүү харагдах та тийм ээ. Бид нар 8 хэрэг айгу жоох хөлт төсөөлөд байж шүү дээ. Тийм бид нар болоод ирэхээр нөгөө ийм бисэн бохгүй усаа уугаад борцгоо өдөөд бид нарт тийм батгшилт гэж ер нь байдаг байсан ба одоо болоод ирэхээр бид нар газар хөрсний бохорд лагарын бохорд за тэгэд маш их юм хүчлэг хоол хүнс хэргэлдэг болсон одоо ингээд халуунаагаа идэхгүй гэр бүл гэж алах тий хүүхдүүд алах за газ дондаа чихэрлэг хоол хүнсүүд бэлэн бүтээгдэхүүнүүд чи их хорсоод ирсэн за ер нь бол хүүхдүүд өдөр болгом чихэрлэг хүнс хэргэлснээрээ тэр батхыг нөгөө цэцэг услахгүй болохоор яаж нөгөө хөрсн гимтдэг үлээдэ орчгоод ингэ яг түүнтэй ижилхэн ерөөсөө л тэр батхыг чихэрлэг хүнсээр болон арьсны халуун нэмдэг хүчлэг хоол хүнсээр л нэмээд байгаа. За дээрэс нь батгаа нууж байгаа гэд манай хүүхдүүд маш их нөгөө маск зүүдэг. Тэгээд ковид үеэр улам их ихсэн. За яагаад гэсэн хэр нөгөө маск зүүхээр ингэдэг ингийн үед одоо бид нэр батггүй хүн ингээд маск зүгээр арьсны одоо халуун 1% ингээд нэмэгдэхэд ерөнхийдөө арьс эмзэгшээл хуурайшаад улаад нь шүү дээ. Тэр мэдрэмж чинь батгтай хүүхдэд 10 дахин нэмчихдэг байхгүй батгтай хүнд. Тэгэхээр яадгүй вэхээр хамраа ингээд битүүд маск зүгээ дээрээс нэг өсөндөө хэм хийлгээ тухайн дах батгаа нуучдаг. Тэгээд нөгөө хуух нь бохирдсан байждаг агаарын бохирлоосоч. За ер нь бол нөгөө яг үндсэн шалтгаан бол бас одоо ингээд бид нар чинь тодорхой хэмжээнд өөрөө өөрсдөө таарсан гоосхны бүтээгдэхүүндээ сонгоод ингээд явдсан шүү дээ. А гэтэл бид нар автомат агаарын бохирдлоосоо нөгөө хар цагаан батганы чинь нөхрөө бохирдлын юм чи ороод булчинд нь очиж үйлчлээд тэгээд нөгөө арьсны булчинд тоосонцор орчхороо тэр батгшилт чинь дахин тавтаад байна. А ер нь маш олон төрлийн одоо нөхцлүүдээс болж батга гардаг аахгүй юу? Нойр муутай байх, стресст автоматар одоо төгжрэлтэй байнгээл бодгоод бид нэр стресстэй энэ болгонд ч бидний арьс гимтчихэдэг тэгээд нойргүй хонох ч хамгийн одоо бидний арьсыг бүр ингээд хурай батгшилттай хурцлээтэй тий уул бугарс бол бугар харагдах бүх одоо нөхцлүүд чинь нойргүй байхаас шалтгаалт за гурвдаж олоод ирэхээр ерөөс ус ухаа болцсон хөөхтөө ус уудаг хөөхт их ховор болоод дандаа л нөгөө чихэртэй жүүс тий
гацтай ундаа нэг хэрэглэх болчоод а ер нь бол нөгөө хүн стресс багтай дааврын тэнцвэртэй арсан чийгтэй байх нь бол энэ батгшил гэдэг юмгийг ерөнхийдөө хүн ярьсан дэр гардггүй энэ гурваа ер нь хүн хянах хэвээр Одоо тэгэл манайхан ч нь бол за батгай арилгах гэж байна гэхэлээ янз бүрийн юм хэрэгэлдэг тийм миний одоо хамгийн сайн мэдхээр бол за нас ол харгалцахгүй маш олон өндөр гарч байна шүү дээ тэгэл эриймгүүл тэр хар цавун хэрэгэлж байна за мэтлэр усаар бол ингээд өдөр тутам за цэвэрлчж байна за ямар ч хамаагүй бас ингээд хөөс гаргачлагаа савангаар угаачдаг тэгээ ингээд нөгөө батгай хатаажлах юм бол тэр алга болох юм шиг л санаад идэв шүү дээ тэр энэ тал дээр та ямар зүйл хэлэх вэ чи өстө үнэхээр зөв асуултсан за ер нь бол надаа хүмүүс ингээд Ээжийнхаа нөгөө косметикнаас сэргэлчлэг гэдэг 8-аас 10-аас хүүхдүүдэд ээж нь нүгээр угаачих нийт төрөгчдөг тэр нь нөгөө нэг үрчлээний эсрэг за тэгээд нөгөө арсны булчин чангалах ч юм уу тий 40 нэмэгтээ арсны сэтиг хүүхдэд хэрэглүүлчихдэг а гэтэл нөгөө хар самун ч болоод ирэх нөгөө ханаагууд сорчихдэг нөгөө цэвэрлэгч усна болоод ирэх тий ч ихтэй холоорт ус Тэгэхээр нөгөө холоортой усаар чинь ингээл өглөө оройгоо арчаад мекап арчаад ч юм уу эсвэл нүур арчаад одоо будаад ингээд яваад диш хөөгдөд тий Тэгэхээр чинь тэр чинь арс нь хураашаал яваад байгаа. Тэгээд нөгөө буд маш их нөгөө батгаа нуугаад ч юм уу хүмүүс сэхвэн нуугаад ч юм уу ингээд маш цуцаан мекап хийдэг. А гэтэл буцаагаад тэрийгэ маш сайн арилгахаа мэддэг. Яг чиний хэлдгээр нөгөө цэвэрлэгч усаар арчаад тест сагсаад л хөөсрүүлж угаачаад Тэгэд араас нь нөгөө тамиржуулагч тоникор ч юм уу өмчлөгийний тоникор заавал хүүн шингээж арчих те тэр юунуудаа бүр огт хийж чаддаг уу баггүй манай хүмүүс ч аа тэгээд эрэнгүүд чинь нөгөө арсанд нэг чинь нүхэнд нөгөө хөөс чинь нөгөө ханаагууд тас чинь үлдчихэ. Тэгээд энэ дээр чинь нөхөө чинь бүгэлчээд эрэнгүүд нөгөө хар цагаан батх чинь өрөвсөөд дөрвөн уншталтаа явсаар хаад хүндрээд нөгөө ягаан батх болоод эдэд бүглээ усчдаг. За бүр их удаад ирэхээрээ За одоо инженеэр би үзэгч хүүхдүүдтэй ээж амар тайлбарлахад хүн ингэдэг нөгөө ходоодноос нь цаанаас нь амнаас нь эвгүй үнэр гараад байгаа юм дээр бид нэр ярь чаддаггүй шүү дээ тий Тэгэхэд тэр хүний нүүрнээс тийм үнэр гардаг болд. Тослын булчирхай тэгж төгчдөг. Тэгээд дээрэс нь хүүхдүүд яадаг вөхөр маш их бохор хумсаар хүрдэг. Тэгээд одоо чинь баруун талын газар дээр гарсан батгай хумсаар орлого зүүн талын газар дээр холбоот л гардаг. Яагаад тэгэхээр эрүүл эсрүүгээ нөгөө бактери цацчихдаг. Энийг ойлгоо. Дээрээс нь болсон болоогүй гоо сайханд ороод тотгшин шахуулдаг. Чадахгүй гоо сайхан чаддаг өгөхгүй ил идэв бэрэн гаргаж их байтал тотгшин шахчихдаг. Батхны техник гэдэг чинь өөрөө маш том юм сургалт, маш том юм эрүүл мэндийн боловсрал аахгүй. Дээрээс нь Төмөрийн хашралтай хүүхдүүдийг төмөрөөр шахчихдаг. Ингээл нөгөө аамар дараал ингээл хүчлгүүд YouTube-ээр явдсан шүү дээ тий. А ер нь тэр чин төмөрийн хашралтай хүн таарах юм бол идэл нь бөглөн арс төр хэсэгтээ өвчин. Ийм тохиолдолд Монгол зөндөө а тэгээд маш их хураа сэвхтэй батгтай арсан дээр очиод шууд лазер хэлчихдэг. Дур мэд. Тэгээд бүх арсны гимтлүүдийг нэг доор өөрөө авчаад өөртөө хэрглэж байгаа бүтээгдэхүүн хийх гэж байгаа эмчилгээг хүн өөр аягүй сайн судлах хэрэгтэй. Тэгэхгүйгээр энэ сайн гинэгээд фэйсбүүкний зураг шигэ байх гад аль эсвэл нөгөө фильтртэй банк зураг хүмүүс авсаргаад яг тэндээ тасал болчихдог. Ягаад тэгэхээр гоё мек аптай байх хэвээр хөөрхөн харагдах хэвээр гэж бодсорносоо уг сураа яаж эмчлэх вэ гэж бодтук. Зүгээр л ямар уудрагчтай крем авч дөрөхүү яаж нэг өнөдөр далдалж би хөөрхөн харагдтуул гэж боддог. А ерөнхийдөө хүний арч хүний нэрийн утс аахгүй. Өнөөдөр би эрүүл амьдарч байгаагийн үндэс нүднээс ахуулаад арснаас ахуулаад харагдах хэвээр уснаас ахуулаад а гэтэл бүх химийн найрлаганд авчиж багцалждаг. За би энэ Солонгосын одоо 80,000 клиникт үүдэг бүтээгдэхүүнийг оруулж ирэх гэж би 2 жил технологийн судалсан чинь за тэгээд ер нь бол нөгөө химийн найрлаггүй эсийн түвшинд маш зөөлөн бүтцтэй тэгсэн хэрнээсээ гэр бүлэрээ хэрэгэлдэг бүтээгдэхүүнийг оруулж ирээ гэдэг судалгаан дээр ковид үед бид нэр маш сайн судалгаануудыг хийгээд оруулж ирээд маш сайн өндөр үр дүнгуудыг гаргаж байгаа. Гэхдээ эмчилгээний гол сайхны бүтээгдэхүүн бол химийн найрлагатай бүтээгдэхүүнээс арай өртөг өндөртэй. Гэхдээ та төлөктөө энэ досыг авах уу 50,000-ын досыг авах уу гэдгээ маш сайн бодох хэрэгтэй. За дээрэс нь би яг чинь өмнө хэлээ. Би дээр
А хураалт гоо сайхны дэлгүүрүүд төр судалгаа гэдээ явсан хурд байгаа. За тэгсэн чинь худалдагч үнхээр автал ярьж. Тас тэ нөгөө хүүхдтэй харьцаг угаагаад ингээд ингээд хөөсрүүлээд ингээд араас нь нөгөө чийгшүүлэх, тамиржуулах те блоклох ерөөс юм ярихгүй. Худалдагчийн үгэнд итгэж хүүхдүүд маш их бүтээгдэхүүн авдаг. За оюутнууд тамаа. Явжгаал өө энэ нэстэ гоёг ин найз энийг авч. Үнэр орсон бүтээгдэхүүн чинь маш их юм ялгатай. Дээрээс нь нөгөө усан суурьтай бүтээгдэхүүн хэрэглэх гэдэг автоматар хөөгдөд ойлгочихно. Тэр чинь тэр чигтэй химийн ярил холорт ус өгдөг. Бас нөгөө усан суурьтаас гадна минерал ойл өш тээ. Тэр бас сүрэг үү. За, минерал ойл тэр чигтэй газрын тос. Тий. Одоо машины тоснос гадна чинь гэсэн үг байхгүй. За, тэрийг яадаг вэ гэхээр ингээд тунглаг болтол нь гэж шүүчдэг. Тэр одоо хар өнгөтэй газрын тос чинь. А тэгээ тунглаг өнгөтэй өнөргөө гараад ирэнгүүт нь нөгөө юу гэдэг вэ оригинал бус үнэртэй усанд үнэр орлуулагч гэж тусаж байдаг. Тэрийг нөгөө минерал газрын тосн дээр тусаачдаг. Тэгээ гэлэн бүтцтэй гялалцсан за хэвчлэн европ бүтээгдэхүүн төр асар ихэр байдаг аахгүй юу? Аа тэгээд ингээд гарын дээрэ түрхээр нөгөөдөг чинь нэг юм гялалзаад идэв шүү дээ. Нихгүй. Тэгэд нэг 2 3 хоног оройдод ч юм уу өглөөдөө түрхчихээр нүур чигшээд байгаа юм шиг мэдрэмж өг. Яагаад тэгэхээр тэр чин тэр чигтэй химийн ярилга учраас маш хурдан чигшүүлж байгаа мэдрэмжийг хөвтөг. Тэгсэн хэрнээсээ арсны булчин гимтэйгээд арсны эсэж юм унагч идэг. Нөгөө эластин коллаген гэж унагч идэг өсгөх биш. Тэгэхээр нөгөө минерал ойлтай гэсэн бүтээгдэхүүн битий хэрэглээрээ би бүр та нартай бүр чин сэтгэлээсээ хэлье. Аа, ер нь бол яг ингээд судалгаа хийгээд өөрөө сургалт аваад батхны мэрэгчлэгчүүдээс дана арсны эмчнэрээс би сургалт авдаг. Тэгээ ингээд судлаад ирэнгүүт миний мэдхгүй ч гэсэн асар одоо юм тий юу байсан мэдхгүй зөвлөгөөнүүд өмнө нь бас өгдөг байсан байгаа хөөхгүй. Тэгэхээр заавал энэ мэрэгжлийн эзэн нь болж авах гэж байгаа мэрэгжил нэгт найзууд маань тий хүүхдүүд маань бүтээгдэхүүн яг юугаар яж гэн ямар үндсэн орцтой юм гэдэг. Одоо ингээд үндсэн орц найрлаг тайлбарлал маш их цаг орно. Аа тэгэхээр ер нь бол нөгөө идэж болдог хоол хүнснээс гаргадаг авокадо усан үзэм тий одоо жишээ нь ингээд нөгөө шилмүүсний шүүсээр одоо манай маскны ханд хүртэл ингээд явдаг тусалж усаарааг мист нут хийгддэг ч юм уу тий ингэж явдаг учраас би нэмжлэгний гол сайхны бүтээгдэхүүнийг оруулж ирэх гэж маш их хичээсэн тий тэгэхээр үзэгчдийн мань хойд бол за гадуур зарагдж байгаа сайн гэсэн бүтээгдэхүүн болгоныг л зүгээр хэрэглээл одоо тэр арсыг гоё болгоод байх биш одоо яг арсан дээр толгомжоо асуудал нь юу баа тэр болгоно ойшлуулад хэрвээ батхтаа бол тохирсон ямар одоо тэр орчны арилгатайг нь хэрэглэх ёстой гэдэг юм бэ гэдэг. Одоо нөгөө сая бас хэрэглэж болохгүй гэсэн бүтээгдэхүүнүүдийг хэллээ шүү дээ тийм ээ. Орчны арилгатай. Тэгэхээр эдгэрийг бол хэрэглэж болохгүй байх нь. Тэгэхээр нэг төрөнд одоо ингээд батг гарчлаа тийм ээ. Тэгэхээр хар цагаан батгууд байна. Энийг одоо яг хэрхэн зөв имчлэх үү? Яах вэ? Энэ талаас та нэг хэлчих үү? Эхлээд ерөөсөө өсчин тослогч гэдэг юм. Хуучч үнэртэй байна үгүй. Төрөлхийн тослогийн булчир хатай. Дээрээс нь эцэг ихэнх тослог болохоор удамшдаг аахгүй. Тэгээд ерөнхийдөө хүний арьсан дээр гадны эмгүүд үүсэл гэдэг чинь дотоод гадаад хүчин зүйл. Та нь одоо ходоод ирвэл өдөр бол өтгнөр бийцдэг үү те. А одоо ходоод чинь ямар байна? Нойрондо хэр байна гэдэг чинь хоол хүнс дотоод гадна бүх юм орчдаг. За дотор эргэтний эхлээд эмчилгээ хавгийн чухал байдаг. А гэтэл дотор эргэтний анхаарахгүй амнаасаа өвгөө өнөр өнөртөлчөөс хуухнаас нь мухагаар хэлэхэр өмхийн өнөртөд ингээ яваад байгаа хэрнээсээ гаднаасаа та 1000 нэр бүр хамгийн үнэтэй дэлхийн хамгийн сайн сайхан брэнд хэрэглээд чи нэмэргүй. Яг тэр үндсэн хундаа үндсэн өөрийнхөө одоо бие эргэтнийг судлах хэрэгтэй байхгүй юу? Одоо манайх бол ингээд хүүхдүүд ирэх асуумж асууж байгаа, зөвлөгөө өгж байгаа, 7 хоногийнх нь хоолтыг хянаж, ингэжэж эмчилдэг. Тэрнээс намаа ингээд шидтэн юм шиг бодоо зарим нь эмч гээд бодоод ороод ирдэг. Би бол зүгээр л мэрэгчсэн гооцсолч юм байхгүй юу? Тэгээд за за орхигч дээр ирсэн чинь манай хөт гоё олно гэд бүр ингээд хүн ингээд шууд итгэдэг шүү дээ. Тэгээд ороод ирдэг. Аа би чинь тийм үлээгээл идгэчдэг юм биш аахгүй. Тэр чинь хооллолттой, дэглэмтэй, нойртой, хоолтой, амьдралын бүх хөвшилтэй цуг ингэж би сарын хугацаанд зуралдаад ер нь нэг үлрэлийн хугацаанд арсыг имчилнэ. А тэгэхгүй бол нөгөө дүнгэж ороод 3 4 ороод нөгөө үндсэн сөр нэмчлэгдэл байсан батхнууд нь тодроол гараад ирэх. Улам ихсээд байгаа юм шиг байна. Яг тэр суурийнээс нь эхэлж имчилдэг байхгүй. Ерөөсө дүнгэж эхэлж байгаа батга яадаг вөхөр халууд өгн, захтна. За тэгээд нэг майжмар мэдрэмж төрөн за тэгэх юм бол тэр батга гарчихсан гэсэн. Тийм тохиолдолд яг зүгээр л та наа чихшүүлэн цэвэрл. За одоо нэг юм байна те.
Ста муха таслаг арстай би хураал арстай болох байсан гэдэг. Яг үндэ хуур арс хамгийн хэцүү шүү дээ. Нөгөө цэвэрлээлээдэг ампул серум түрхээлээдэг массажинд оруулаадэг тэгж тэр арсыг барьж балансаа намдаг. Тэгэхэд таслаг арс зөв цэвэрлэгээ хийчихэд хөшрөлт явагддаг. Тэр арсны булчинд чинь байх ёстой бүх чиг ханд хангамжтай тос бүх юм байждаг. Тэгээ эннийхээ ялгааг тос ялгардаг юм чи угаах хэвээр гээд тэгээд нэг хинэн чин тий одоо та нар би нэрэнгүй админ нэгэл хүмүүсийг хорлоод ах юм тий үгүй эн чи 70,000 төгрөгийн нүүрний савнч гэж юу ах вэ нөгөөх нь ингээл судалж мудлал үүсгэхэр солонгос тош тийм үн байхгүй лаа ш дээрэс нь солонгос нэртэй яг чи үн нэхлээ солонгос нэртэй гадны импортын хаана хийлгсэн мэддэггүй бүтээгдэхүүн Тэр чигтээ онлайн худалдаанд байгаа шүү. Бид нэр буу хаягтай буцах эзэнтэй. Солонгосын бүх GMP бүх бүтээгдэхүүн дээр хийгдсэн. Дээрээс нь Монгол улсын мэрэгжлийн алтар бид нэр бүрэн баталгааж уулцсан. Ийм бүтээгдэхүүнийг л манай солон санал болгож байгаа. Дээрээс нь би энэ нэвтрүүлгээр юу хэлэж байгаа вэ гэхээр хөдөө орон нутгад ажиллаж байгаа Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа клиник эмнэлгүүд тэгээ солонгодод манай одоо компанитай салгантай хамтраач гэж хэлэж байгаа чинь бид нэр албаясны эрхтэй хаалтын гэрээг нь хийгээд ирсэн өөр орхон битэн салаанаас өөр ямар ч монгол хүнд өхгүүгээр тий одоо солонгос тагаа монгол хүнч манай бүтээгдэхүүнийг одоо гэрээлж авах боломжгүйгээр бид нар хаалтын гэрээг нь хийгээд монгол улсад баталгаажуудаад бид нар ингээд бүртгэлд оруулаад ингээд оруулаад ирсэн за маргаашнаас улсын их дэлгүүр дээр манай Янсел брэнд одоо бүтээгдэхүүн маань зарлагт юу улангуутай болж байгаа. За тэгээд нээлтийн хямдруулууд бид нэр нь бол манах бүтээгдэхүүндээ одоо үнэхээр одоо нэг 100% бардам гэдэг шигтэй би бүх орц найрлагаар нэг шигэгч бүтээгдэхүүн үлдээхгүй судалцсан учраас манах бүтээгдэхүүнд ер нь хямдрал байдаггүй. А тэгээд нээлтийн урамшуулал дээрэс нь энэ их тулгамдсан одоо энэ орчин энэ эдийн засгийн уналтаа үеүүдэд те бид нэр бас сайн нэг би ганцаараа хэрэглээл ганцхан салондоо ингээд дараад авахгүйгээр бусдад ингээд түгээгээд өгье гэж бодчоо. Тэгээд манайх нээлтийн хямдрал гэдэг 10% хямдрал гэж чинь боддоор зарлана. За дээрэс нь бид нэр бүх технологи зааж хүмүүстэй. Одоо чи салондоо байлаа гэхэд би чиний гоо сайхан чиг энэ брендээр ажиллах бүх технологи зааж За эмнэлгүүдэд бас би нөгөө хандаад байгаа. Манайх лазерын дараах эмчилгээний технологи оруулж ирсэн. Аа. Одоо ингээд лазерын хэрэг явуулчих тийм манайх энэ чи. Тэгээ лазерын дараах эмчилгээ гэж хийхгүй аа тэгснээ асар их нөгөө гиалрон загсан тарай айгуух тарддаг. Тэгэд ян зүрийн тарай зарим нэгэн монгол хүний ярсан таардаггүй. Аа. Тэгэд эсрэгээрээ чиг өгч чинь гэд батгашчдаг. За та үнэхээр ингээд лазер хийх гэж байгаа бол эхлээд сайн судлаарай л гэж би зөвлөнө. Ер нь бол яг хуу лазер хийх гэж болно. Гэхдээ буцаад тэр арсыг нөхөн төлжүүлэх хэмжлэгээ аюул чухал байдаг. Тэгэхээр одоо та бассаа хэллээ л дээ нөгөө чийгшүүлэх гэдэг хүмүүс маань ингээл одоо маскыг бол төрөл бүрээр нь хэрэглэж штэ. Тэгээ яг нөгөө нэг тогтсон одоо манад ч яг энэ брендийл маск гэдэг нэг зүйл байхгүй учраас гэлэнч вэ одоо салбит гэнч вэ ингээл бүх төрлөөр нь хэрэглээд идэг өдөр болгонд хэрэглээд идэг тэр нь яг үндэ тэр чийгшлээ өгөөд байгаа маач тусаа өгөөд байгаа юу ч мэддэггүй те энэ хэл дээр зөв эсвэл гой асуултсаа энэ өглөө болгон 30 секундын маск тавьдаг орой болгон унтлагын маск тавьдаг гэж хүмүүс хэлдэг тий арс өөр үүрэх таахгүй хамсаглах дулааныг те цогцоолох чийгшүүлэх гэд 28 оногт өөрөө гууж шинэ арсыг шинэ эсийг бий болгох гэд арс өөр үндсэн үүрэгтэй байтал манайх яад гэхээр а тариулчдаг эсвэл аль эсвэл болсон болоогүй холоортой хустай нөгөө сэлбитгэн маск чинь ямар орж найрлагатай гэж мэдгүй битүү химийн найрлагатай маскыг өдөр шөнөгүй тавиад байдаг. Тэгэхээр монгол хүн өөрөө маш сайн арстай байхгүй бид нар төрөлхийн сайнстай хүмүүс. А гэтэл бид нар өөртөө л очиод гүйчихэл химийн найрлагатай бүтээгдэхүүн аваад наагаад байдаг. А тэгээд сүүлийн үед салбитгэн маск нас болж асар их хүүхдүүд харшиж орж ирж байгаа. Аа за. Харшил авж байгаа. Гэхдээ би одоо хүний оруулж ирсэн брендийн нэрийг дурсахгүй. Гэхдээ монгол хүнийхээ эргүүл мэд жоохон бизнес хийж байгаа ч гэсэн нэг мөнгө олж байгаа ч гэсэн нэг эмчин сэтгэлтэй байхгүй бол энэ хүүхдүүдийн арсыг энэ монгол хүний арсыг зүгээр л онлайн худалдаач юм уу одоо 40 ширхэг маск 15,000-аар өгөө гэл тээ. Яг үнэндээ наара манай Энэ маск ширхэг нь 25,000. Аа. Гэхдээ энэ маскыг та нар үнэхээр өмнө нь одоо
яг хэргилж би энэ маск нь удад анх дурлаа л тэгэл миний би айгүй сэхтэй хэсэг чинь миний сүх арилаа тэгэл би энэ брендийг оруулж ирэхин төлөөс ууг гуцтсан одоо энэ нараа ийм сэлбит байхгүй энэ сэнд зин таардаг нараа тэгээд ахиад эндээ ингээ байгаа юм ингээ байгаа тэгэхээр энэ нараа энэ өөрөө цэвэр зүгээр л ийм одоо модны шүүсээр гэд хийчихсэн. Тэгээд энэ сальпитгийн маск одоо хүмүүс ингэдэж штэ. Эсэн цэгтэй юм байна гэд тавчаад буцаад уутанд нэж хөргчөндөө игээд тавиад идэхтэй. Дахиж ирэх гэдэг. Тэр хамгийн буруу тэгж болохгүй. За тэгээд энэ маск маань ингэдэ хөзөөнийхөө бичлэгтэй. Тэгэхээр ингэдэ энэ маскыг чи нэг удаа тавьж үзээд би бол ингэж үлдснээр ингээд хөл гарч хэж бүх юм ол арчиж дээ энд чи ахад нара асар их ингэж үлдчихэж байгаа тийм тэгэхээр ер нь бол нэг хамгийн сайн маскыг сонгохдоо хэр химийн найрлагатай гэдгээл ойлгоод авах хэрэгтэй манайха одоо энэ дээр чи ингэ 7 төрлийн үр дүн үзүүл нэгцмөө чигшүүлэн цэвэрлэн гэд за гэтэл манайх ингээд оо чиг өгж байгаа юм чи ингээд 15,000 тавих хэвээр маскыг 20,000, 30,000 эсвэл шууд маска тавиад унтчихдаг. Тэр мөрөөс буцаал нөгөө ашигтай бүх юм байхгүй болчихдог. Тэр нөгөө сальпитгийн маска тавихтаа хүртэл сонгох хэвээр. За, ер нь бол манай дээр хамгийн их эрэлт хэрэгцээтэй маск бол энэ гэдэг ногоон цэвэр замаг. За, энэ ерөөсөө л өрөвслийг буулгана. Бүх төрлийн арьсанд нэг юм арьсны халууныг буулгаж өгдөг гэсэн үг. Тэгээ ийм маскнууд бас байдаг. За, тэгээд цэвэрлэгээний бүтээгдэхүүн эднэр бол ерөөс Со хүүхд 8 наснаас хэргэлж олдог. Маш зөөлөн хөтчтэйгэр. За тэгээ ямар ч өнөөдрийг бидэнд та хамтдаа өглөө өгтөж маш сайхан мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Найруулагч бидэнд бас цаг дууснаас хамгаалж байна. Тэгээ үүнээс илүү бас илүү дэлгэрүүлээд илүү яаж ачлах хэвстэй яг юун дээр анхаарах хэвстэй ингээд бүр зөндөө дэлгэрүүлж асах зүйл байлаа л да. Гэхдээ цаг ийм бага учраас бас нэвтрүүлгийг өндрлөе гэж бодож байна. Тэгээ та бас нийт үзэгчтэй хандаж хэлэх. За ер нь бол арсан дээр тулгарч байгаа болгон дотоод гадаад хоёр хүчин зүйлтэй байдгийг дахин хэлье. Тэгэхээр та хүүхэд чинь батгшаад байгаа бол таны арсан дээр хашил гараад байгаа юунаас болоод байгаа вэ гэдгээ нэгдүгээр анзаараарай. Таарахгүй бүтээгдэхүүн хэрэглэхээр цаанаасаа нэг арс чинь халууд үүгэх загтнах мэдрэмжүүд өгнө. Тэр болгоныг арсны эмчэд тестэлж одоо тий шинжилгээ өгөх ч юм уу. Энэ суйртаа ингэж яваарай. Тэрнээс ингээд онлайн худалдаанаас болон энэ тентхийн мэдхгүй гоо сайхны бүтээгдэхүүнээр бити өөрийнхөө эд эрэхтэн дээр туршилт хийгээчээ л гэж хүсмээр байна. За тэгээ бас өнөөдөр хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Сонирхолтой одоо бүр ингээд миний бодож явсан юмыг бас асуусан дүнээр их баярлалаа. Ярих гэсэн зүйлээ бас ярьлаа. Тэгтээ ярих юм зөндөө л үү. Харин тэгээ. За ингээд үзэгчдээ өнөөдрийнхөө кофе цай нэвтрүүлгийн эхний дугаарыг хүлээн авчихсан та бүхэндээ баярлалаа. За өнөөдөр бид студид Орхон Бьюти салааны үүсгэн байгуулагч Орхон Ламиг урьж бас за батгшилтын тухай болон гоо сайхан арчилгааны тухай та бүхэндээ мэдээлэл хүргэлээ. Мөн та дэлгэцэн дагавар гарч байгаа утсаар хандах юм бол илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой гэж дахин хэлье. Тэгээ нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авчицгаарай.